Яндан Бэрэнлэн Баатар Вэлэг. Улсын их хурл болон байнгын хороо дэд хорооноос агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр өгсөн тогтоол шийдвэрүүдийн хэрэгжилтийг дүгнэх хууль улсын хурлын бусад шийдвэрийн төслийг боловсруулж санал дүгнэлт гаргаж засгийн газарт чиглэл өгөх үүрэг бүхий ажлын хэсгийн ахлагчаар 2017-2019 онд ажиллаа. Тэрээр өвөл бүрийн өвчин болсон баран сарал энэл асуудлыг дундуулан урт хугацаанд шийдвэрлэх зоримог шийдлүүдийг санал болгож байв. Тэгэхээр их хурлын тогтоол гарсан агаарын бохирдлыг бууруулах доолгууд болон авах арга хэмжээний тухай гээд улсын хурлаас яг энэ гаргасан тогтоолынхаа хүрээнд засгийн газарт энэ утааг бууруулах чиглэлээр бодлогын дэмжлэг үзүүлэн нөгөө талаараа энэ тогтоолынхаа хэрэгжилтийг бол одоо хангуулж ажиллах тал дээр бол одоо нэлээд тийм шахаж ажиллана. 2018 оны сүүл 19 он гэхэд энэ нам Улаанбаатар хотод байгаа нам даралтын зовнуудыг бол буулгах энэ чиглэлийг барьж байгаа. Яг хямд үнэтэй түүхийн нүүрсийг орлого сайжруулсан түлшээр хангах энэ асуудлаар цогцоор дэвтэй хурдан хугацаа шийдэх шаардлагатай. Энэ дээр бол бүгдээрээ нэг зүгт гарч нэг зорилготой нэг бодлоготой ингэж явах ёстой гэж бодож байгаа. Баатар бэлгийн ахалсан ажлын хэсэг агаарын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль агаарын бохирдлыг бууруулахтай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолыг батлуулж агаарын бохирдлыг бууруулах тухай санал зөвлөмжийг 2 удаа боловсруулж засгийн газарт хөргүүлсэн юм. Ингэж улсын хурлаас хамаарах бодлого эргэцүүлэн дэмжлэгийг засгийн газарт гаргаж өглөө. Монгол Улсын Засгийн Газар 2019 оны 5 дугаар сарын 15-наас эхлэн түүхийн нүүрс хэрэглэхийг хориглосон шийдвэрийг гаргалаа. Сайжруулсан шахмал түлшийг хэрэглээнд нийлүүлснээр Улаанбаатар хотын агаарын бохирдлыг эрс багассан юм. Улаанбаатар хот маш олон жил агаарын бохирдлтой, хүндрэлтэй, хүн амын эрүүл мэндэд ноцтой хор хохирол учруулж байсан. Энэ асуудал олон жил үргэлжсэн энэ асуудлыг бас засгийн газараас бол агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр улсын хурлаас гарсан хууль тогтоомжийн хэрэгжилтийг манай байнгын хороо болон 2-3 байнгын хорооны гишүүд нэлээд сайн биелүүлж дээр нь одоо ерөнхий сайдын санаачлагаар маш зоримог шийдвэрүүдийг бас гаргаж агаарын бохирдлыг 2019-20 оны үйл бол 50% бууруулсан ийм үр дүнд хүрлээ шүү дээ. Энэ үйл ажиллагаанд бас улсын хурлын оролцоог ажлын хэсэг бас тодорхой хэмжээнд хангаж ажилласан гэж бид үздэг. Агаарын бохирдлыг бууруулах ажил зөв өдрөлдөн орлоо. Сэтгэл гаргасан ажил бүтдэг. Яндан Бэрэнлэн Баатар Вэлэг.